оногтодээ би англи хэлний сургуулийн хүүхдийн ангийн сурагч Инхтүүл байна. Өнөөдөр би та бүхэндээ хичээл зааж үзүүлнэ. Өнөөдрийн хичээлээрээ My Games буюу миний тоглоом гэдэг сэдвийг үзнэ. За энэ сэдвийн дор бүгдээрээ тоглох хоршоо өгнүүдээ үзцгээе. Багшаагаа дагаад хэлээрэй. Эхнийг бол Flying Kites. Flying Kites гэдэг нь цаасан шувуу нисгэх. Flying Kites. Дараагийн үг харъя. Playing volleyball. Playing volleyball. За энэ нь волейбол тоглох. Playing volleyball. За дараагийн үг харъя. Playing tennis. Playing tennis. Боёо теннис тоглох. Playing tennis. За одоо энэ юу гэж нөхдөдөө? За модон давирж байна. За модон давирахыг climbing trees. Climbing trees гэж хэлнэ. Дараагийн үг харъя. Doing gymnastics. Doing gymnastics. Боёо гимнастикаар хичээллэх. За дараагийн үг бол ice skating. Ice skating. Боёо усан дээр гулгах. За дараагийн зургийг харъя. Skateboarding. Skateboarding боёо skate унах. За дараагийн үгийг харъя. Riding a bike. Боёо дугуй унах. Riding a bike. За бүгдээрээ ийм үгнүүдийг үзчихье. Одоо харин бүгдээрээ ямар үг үзснээ англиар хэлээрэй. За энэ юу вэ? За энэ цаасан шувуу нисгэж байна. Цаасан шувуу нисхийг өгдөг үлээ өгтөдөө flying kites. Flying kites гэж хэлдэг шүү дээ, тий? За энд skateboarding. Skateboarding боёо skate унах, тийм үү? За энд юу гэж байна? За мөсөн дээр гулгаж байна. За мөсөн дээр гулгахыг өгдөг үлээ ice skating. Ice skating гэдэг тийм үү? За энд дугуй унж байна. За дугуй унахыг riding a bike. Riding a bike. За энд юу гэж байна? За волейбол тоглож байна, тийм үү? Волейбол тоглохыг өгдөг үлээ playing volleyball. Playing volleyball. За энд юу гэж байна? Гимнастикаар хичээлж байна, тийм үү? Тийг doing gymnastics. Doing gymnastics гэж хэлэх нэ. За энд юу гэж байна? За энд модон давирж байна, тийм үү? Модон давирахыг climbing trees. Climbing trees. За энд tennis тоглож байна. За tennis тоглохыг өгдөг үлээ playing tennis. Playing tennis. За одоо харин бүгдээрээ саяны үгээ оролцуулаад дуу дуулцарцгаая. Одоо харин бүгдээрээ дуугаа дуулахаас өмнө дууныхаа үгийг багштайгаа хамт уншицгаая. Come on and play. We are playing in the playground. There are a lot of games to play. Football, tennis, and volleyball. What do you want to play today? Paul likes playing on the swings. Emma likes running and climbing. We all love riding our bikes. Tell us, what do you like doing? We are playing in the playground. It's always so much fun. Come on and play with us. We play with everyone. Then playground гэдэг нь тоглоомын талбай. Swings гэдэг нь дүүжин дайжин. Дуугаа сайн сонсоод хамт дагаад дуулаарай. We're playing in the playground. There are a lot of games to play. Football, tennis and volleyball. What do you want to play today? Paul likes playing on the swings. Emma likes running and climbing. We all love riding our bikes. Tell us, what do you like doing? We're playing in the playground. It's always so much fun.
бүгдээрээ дугаа сурсан юм чинь дадлага хийж үздэхээ. За энэ зураг байна тийм үү? За зургаас багш нь асуун та нар харин хариулаарай. What are they doing? Тэд нар юу хийж байна вэ? За энэ юу гэж та нар сайн бодоод үзтээ. Yes, they are playing volleyball. They like it. За тэд нар волейбол тоглож байна. Тэдний дуртай зүйл бол энэ. Энэ бас зураг гарч ирж байна тийм үү? Багш нь асууя та нар бас хариулаарай. Are they climbing trees? Тэд нар модон давирж байна уу? No, they aren't. They are playing tennis. They love it. Үгүй, тэд нар тэгээгүй. Тэд нар харин теннис тоглож байна. Тэд нар теннис тоглоход маш дуртай. За дараагийн зургийг харъя. За энд юу хийж байна? За гимнастикаар хичээлж байна. Тийм үү? За багш нь асууя. What is she doing? Is she dancing? За та нар хариулаарай. No, she is doing gymnastics. She loves it. Үгүй, тэр эмэгтэй тэгээгүй. Харин тэр эмэгтэй гимнастикаар хичээлж байна. Тэр гимнастикаар хичээлэхэд маш дуртай. За энэ бас зураг гарч ирлээ. What is he doing? Тэр эрэгтэй юу хийж байна вэ? Хариулаарай. He is skateboarding. He likes it. Тэр эрэгтэй скейт унаж байна. Тэр скейт унахад дуртай. Одоо харин бүгдээрээ дөрмийн хэсэг рүүгээ орцгоё. За бүгдээрээ дөрмийн хэсэгтээ орохдоо like гэдэг нь дуртай байх. Love гэдэг нь маш дуртай байх. Одоо харин бүгдээрээ би тэрийг хийхэд дуртай байдаг. Харин би тэрийг хийхэд маш их дуртай байдаг гэдгийг яаж хэлхийг бүгдээрээ харцгаая. What do you like doing? Чи юу хийх дуртай вэ? I like playing volleyball. I like playing volleyball. Буюу би волейбол тоглох дуртай. За энэ like нь ардаад ингэх дуртай, тэгэх дуртай гэж хэлэхдээ ing-тэй хэлгээ. За дараагийнх нь what do you love doing? Чи юу хийх маш их дуртай вэ? I love skateboarding. Би skateboard унах маш их дуртай. Love гэдэг нь саяныхтай адилхан ing-ийн урд орж иж байгаа тийм үү? I love skateboarding. За дараагийн зургийг харъя. What does she like doing? Тэр эмэгтэй юу хийх дуртай бэ? She like climbing trees. Тэр эмэгтэй модон давирах дуртай. She likes climbing trees. За дараагийн зургийг харъя. What does he love doing? Тэр эрэгтэй юу хийх маш их дуртай вэ? He loves flying kites. Тэр эрэгтэй цаасан шувууг хөргөх маш их дуртай. We love riding. Let's ride our bikes. За энэ riding уу, ride уу гэдгийг бүгдээрээ хэлнэ тийм үү? За хариултанд юу гэж болох вэ гэхлээр riding. Буюу we love riding our bikes гэж хэлнэ. За дараагийн зургийг харъя. We like fly or flying kites. За бид нэр цаасан шувуу хөргөх дуртай гэхдээ бүгдээрээ fly гэж хэлэх үү, flying гэж хэлэх үү? Хариулт нь юу ах вэ? Flying. Тийм үү? We like flying kites. We like flying kites. За өнөөдрийнхээ хичээлдээ оролцсон та бүхэндээ баярлалаа. Хичээлээ гэртээ маш сайн татаарай. Дараагийн хичээлээрээ уулзлаа. Баярлалаа.